Клип бол ерөнхийдөө бол гоё эхэлж байна заяа. Гоё. Одоо хамгийн гол нь мөнгөний асуудал биш үү чи. Хоёр талаас хоёулаа 50%-оор мөнгө гаргаад энэ нэг клип хоёулаа хий гэж яриа үстэй. Тэгсэн. Одоо бүх юм миний мөнгөөр чи мөнгөө гаргалаа. Харин тийм ээ. Чи мөнгөө гаргалаа, чи миний мөнгөөр яваад шүү дээ, тийм биз дээ. Харин тийм. 50% хоёулаа нийлье гэж яриа үстэй. Тэгсэн. Тэгээ яасан? Найз нууд нь мөнгө олъё гэж бодсон юм. За. Компьютераа барьж аваачаад 100 мянган төгрөгний барьцаа тавьсан байхгүй юу? За. Тэгээд дээрэс нь би сарын дараа 100 мянгыг өгөх юм байлээ. Тийм ихийг өгөх юм уу гэсэн чинь одоо тэгвэл талыг өгчих гээ нөгөө 100 мянга буцаагаад авсан. Юу гэсэн үг вэ? Тэгээ гараад ирсэн компьютер ч байхгүй, мөнгө ч байхгүй. Тэгээ сарын дараа би бас 100 мянгыг өгөх юм байлээ. Юу гэсэн үг гэнэ? Яасан гэнэ? Үгүй яг нь компьютераа барьж очиод 100 мянган төгрөгийн барьцаа тавьсан. За, тэгсэн. Сарын дараа 200 мянга болгож өгөх гинэ. За. Тийм ихийг өгөх юм уу гэсэн чинь одоо тэгвэл талыг өгчих гээ нөгөө 100 мянга буцаагаад авсан. Тэгээ гараад ирсэн компьютер ч байхгүй, мөнгө ч байхгүй. Тэгээ дээрэс нь би сарын дараа 100 мянгыг бас өгнө. Йоо, би ойлгохгүй байна. Йоо, ямар чам дээр бүр шатар тоглоо айцсан биш үү наа чи хөөш. Тийм ээ. Ямар аймаар тооной явах юм бэ наадах чи хөөш бэ? Юу яа юу? За, яшиг одоо тэгээ ихэнх мөнгөө би гаргаж бид үү? За тэгээ. Хамгийн гол нь чи арын ажлаа айгуу сайн зохицуулаарай. Ой, өнөөдөр би оройтсон шүү заяа. Яг чи. Нөгөө мөнх гэрлээ штэ. За. За, тэрнтэй чи суух гэж байна. Яа. Яа. Айл бүргөө орох гэж штэ. Тийм үү? За, ямар ч тэр аав ах хоёр нь мөнх гэрэл рүү чинь юу эрэгтэй хүүхэд байтугай эр ялаа ч ойртуулдаггүй гэж штэ. Аа. Ёстой аймаар зуны цагт ингээд хоёр талд нь сонин бариад зогсож яадаг юм сайн. Би ч одоо айгаад байгаа штэ. Аа? Гэхдээ ямар ч гэсэн өнөөдөр нэг яваад очъё. Аа? Намайг хүрээд ирээрэй гэдэг нэг айлын босго давъя да. Тэгээд? Эмэн байдаг гэсэн. Хөөе. За, чи хамгийн гол нь чи арын ажлаа сайн зохицуулаарай. За юу. За, найз нь оройтын шүү за юу. За, явъя. За, яасан, миний хайр ирсэн үү? Хайраа, би чамд сайхан мэдээ дуулгах уу? Юу гэж аав ах хоёр анд явцсан. Тэгээд бүр 2 хоног эзгүй байна гэж чи бод доо. Гоё гацтэй. Тийм болохоор миний хайр хурдан хүрээд ир заа юу? Эмээ юу? Эмээ байгаа шүү дээ. Үгүй чи тэгээ яач вэ? Ирээд эмээдээ танилцаад авчвал дараа нь чамайг аавтаа танилцахад эмээ тус болно шүү дээ. Тэгдгөө яах вэ? Эмээ чи чи тэрийн талд орно шүү дээ. За, тэгвэл миний хайр хурдан ирээрэй за. Ямар хөөрхөн юм бэ? Өнөөдөр хайрыгаа эмээтэйгээ танилцуулнаа. Манай гэрт хоёрхан эмэгтэй байдаг. Нэг нь би, нэг нь эмээ. Хоёулаа найз залуутай болцоо. Одоо аав хардаад бөөн юм болно. Яана. Хүүшээ. Ямар хөөрхөн юм бэ? Манай эмээ найз өвөөтэйгээ хамт явж байна. Манай байрны сөрөлт өвөө юм штэ. Ямар хөөрхөн юм бэ? Нуугт чи айгүй иччих байх. Бэ чи хөө олж ядаад байх юм байхгүй шүү дээ. Манай байрыг мэддэггүй юм уу чи? Орцоороо ороод тэгээд ерөөсөө өөдөөс чи харсан алга шүү дээ хөө. Санаа Тэгээрээ яваад санаа зовоод байна штэ аяа минь чинь чи. Тэгвэл больчихооч. Ямар манайд ороод ир гэж гуйсан хүн байгаа биш. За, чи аяа яах гэж ингэж байдаг юм те. Би бас амьтан хүн муу хэлэх үед одоо тал хүрчээ чавган цэргүүлж явна гэж ярих үйл гэж эмээж байна штэ эн чи. Ээ, нэг байрны хоёр хөгшин нэгнийдээ ороод нэг дангацаа суллах хооронд чи одоо нэг гүзэр тоглоход хэн муу хэлэв гэж тийм. Үгүй одоо хүн чинь хүний муудал дурлах юм байж тээ аяа минь. Аяа нуулгүй хэлэхэд чамтай хамт байхад цаг хугацааг хурдан өнгөрөх юм аа хөө. Үгүй харин чамтай хамт байхаар цаг хугацаа ер өнгөрөхгүй юм. Энэ юундаа байна? Чи яах гэж тэгж идэгий аяа, би өнөөдөр бас чамд нэг аятайхан харагдчих гээд энэ бүх одонгуудаа зүүлээ. Тэгсэн энэ энгэрээрээ бол сум нэвтрэх хэрэгэл болсон юм байна бас. Төрийн хайр шиг дээ хөө аяа. За, хүүхдүүд нь хаачаа хөө байхгүй. Байхгүй. Манай хүүхдүүд одоо ихэнх нь өө нэг нь байна. Аяа чи хүүхдүүд байхгүй байхгүй гэж хүн оруулж ирээд хүн байдалд оруулаад аяа зүгээр. Үгүй би чамайг худлаа хуурж оруулж ирсэн бол таа чинь үү? Больчихооч больчихооч. За, ер нь өвөө нь явлаа хөө юу үгүй эмээгээ чи хүргэж ирсэн юм аа. Та жоохон сууж байгаад яваа л да. За, юу үгүй ааваас чинь айж байна хөө одоо. Цөөе гой. Аав байхгүй шүү дээ. Аав нь хаачаа хөө. Аав анд явцаа өнөөдөр бүр ирэхгүй. Тийм болохоор та санаа зовох хэрэггүй заяа. Орой орой сайхан шүл идээрэй. Би сайхан шүл хийчихье. Яахан аяа орой ирэх юм уу? За өөрөө л мэдэхгүй юу дээ. За, тэгвэл оройхон ирье аяа минь ээ хөө. Тэгээд та орой хүрээд ирээрэй. Ямар хөөрхөн юм бэ? Эмээ, энэ цөөйгөө их сайн хүн юм аа. Та ер нь гэртээ авчрээ аваад ирвэл яасан сайхан цайгаа хувааж уугаад. Ээ, амьтны хэл амны нэмэр яшиг охин минь. Би намайг хэлэх яг чи өөрөө нэг хань үлдээ болооч. Эмээ, би одоо танд хүргэний чинь танилцуулах гээд байна. Байгаа мó? Байгаа. Би танд дээр хэлсэн штэ боё гээд нэг залуугийн тухай. Би санахгүй байна. Үгүй тэр боён байна уу, буян байна уу хамаагүй хөөе. Оруулаач. Одоо гадаа ирсэн байгаа. Үгүй оруулах хөөе. Гол нь та аавтаа танилцахад туслана штэ. За. Тэгээд аав чи юу юуны туханд хүрлгүй ангийн буугаа шүүрээд л авдаг шүү. Ээ, чи одоо өдий том насанд хүрсэн хүн байж ааваасаа асуухад байхдаа яах вэ? Эмээдээ харуулхад болсон. Эмээ зүгээр хүнийг хараад андашгүй. Сайхан сэтгэлтэй хүн бол зүгээр нүүрэн дээрээ бичээтэй байгаа. А дэвүүн царайтай хүн бол ормын нэг хүү. Сайн байна уу та? Сайн байна уу? Мөнх гэрэл хэлсэн үү? Хэлсэн. Ээ, дээшээ суу миний хүү. Миний ари суу та. За, баярлалаа. Та суу. Эгчээ. Ээ, миний хүү суу. Гөө та суу. Үгүй чи суу. Гөө та суу. Чи суу. Гөө настай хүн та суу. Үгүй за. Ээ. Одоо би сууя. За. Хөө мөн одооны залуучууд дунд бас ийм хүн байна. Одоо ховорцсон би мийгээд байна даа. Суурсаа. За, танилцсан миний хүү аав ээж нь юу хийдэг вэ? Аав ээж байхгүй. Оо. Гэр орон нь хаана байдаг вэ? Гэр орон байхгүй. Оо. Үгүй байдаг ш. А байгаа ах эгчиндээ амьдардаг. Зүгээр яг миний гэр орон биш л дээ. Байрны ойр дээр ах эгч хоёрын нэр дээр хоёр өрөө байр байгаа. Тэгээ ах том өрөөнд эгч жижиг өрөөнд би тэгээд нэг баян жорд нойлын өрөө аваа. Тэгээд яг гоо тэр хоёрыг бодвол нэг дамжаа явах гурван өрөөтэй бас ч бас. Үгүй яг үсэ бас нэр овоо өөдрөг сэтгэлтэй хүү байна. За, энэ хүү чи хоол унд юу хийв? Зүгээр. Эмээ, боёг хоноодоо явуулчих юм уу? Аа? Миний ари хоноо явах уу? Аа чинь. Аав ирэхгүй шүү дээ. Мөнх гэрлээ хаалгаа тайлаа. Аав! Ой, мөнх гэрлээ хаалгаа тайл. Яа, аав биш дээ эмээ. Яаж бүли юм бэ та? Яасан бэ? Яана. Би явах юм уу? Үгүй чи ийшээ гараад баригдана. Үгүй эзний аав гэж нэг айхтар хүн би. Энийг чи нэг залуутай байхыг харах юм бол зүгээр дотор нүдээд боо юм бол. Яана. Ой, энэ гэрт хүн байна уу? Одоо яана. Юу ч гэсэн эхлээд нуугдаж байсан юу? Би дугуйхан танилцуулъя. Миний өрөөнд аваад ор. Тэр бүргээ өвөөгийнхөө ундраа төгсөө. Хөө чи түүхий дээл өмсч. Дээл өмссөн ямар учиртай? Та нар одоо хаалгуудыг тайлахгүй хаашаа буцчих юм бэ? Би яг вэ настай хүн ядраад нэг дуг хийгээв. Үгүй та дуг хийдэ гэхэд энэ мөнх гэрэл тайлж болдго юм байгаа үстэй. Үгүй чи ажилтай хүн ядраад нэг дуг хийгээв. Тэгэж бөөн бөөнөрөө дуг хийнэ гэж юу вэ? Сайн явж ирэв ааваа. Юуных нь сайн байдгийг. Өчигдөр орой наад нэг балаа эмээ чинь машинаа зассан уу гэсэн зассан л байсан. Байхгүй. 22-нд товчоо өнгөрөө явж ирсэн нөгөө машиных нь хамраас утаа саагаад тал зогссон. Тэгээд нөгөө машиныхаа хамрыг зөкчөөд нэг хоёр бөөрөнхий хар юм машинтайгаа ноцолдоод байдаг. Холоос хүн харсан бол нэг жолоочийг идчихээд хоёр баавгай машиных нь хажууд байна гэж харсан баг уу. Үгүй аав уг нь янзсан байхгүй юу? Тэгж янзсан юм уу чи? Та битгий уурлаа. Хөдөж үхтэй гадаа зогссон. Үгүй тэгээд орхиод ирж байгаа юм уу? Тэгсээ. Үгүй эрдэс нүдтэй өрөөнд миний хөө. Манч хон. Манч хоноо. Үгүй ээжээ. Та ч одоо яагаад хүн хөөгөөд байгаа юм бэ? Би ядаж өглөө үүрээр идэхгүй гуйж байна. Би яаж тэр эвдэхийн машины чи хээр манай том юм бэ? Нэг тийм биш үү? Энэ гэр орондоо орж ирэхээр хөөж суугаад яагаад байгаа юм бэ та нар чинь? Ааваа. Үгүй та дуугаа аяарай та. Яач аа? Гэрт хүн ирсэн зочинтой байхдаа орилоод ах юм. Аа? Хүн ирсэн. За мөнх гэрлэхүй. Чи нэг хар юм дагуулад ирсэн юм шүү дээ. Би чамайг хүнтэй суух болоогүй гэж хэлдэг шүү. Би биш ээ. Хий. Чамаас өөр хэн байдаг юм? Эмээ. Эмээ. Ээжийн юуны? Эмээ харин найз өвөөтэй болсон гэнэ. Найз өвөө. Тий. Хүүе миний ээж болоо штэ. Үгүй болоогүй байна. Зүгээр санаа л байна. Ээ яа одоо бол ээж минь. Би таныг одоо нэг тайвны хөгжилтэй бол гэж хэлээд идэж. Үгүй дөнгөж танилцах шатандаа байна. За яах вэ яах вэ? Ааваа та уурлахгүй байгаа юм уу? Юу гэж уурлах юм? Тэгвэл би өвөөг дуудаад ирье. Тэг. Яа, эмээ сюрприз ярьчих юм аа. Үгүй та нар эхний шатандаа байна гэж Та надад хэлэхгүй яасан бэ? Йоо то то то. Ой. Өвөө. Оо. Аав хоёр маань ирсэн. За болж энэ мó хоёр бүсгүйт нэг хэсэг хань боллоо. За одоо ингээ явах минь. За сайн байна уу та? Сайн байна уу? Намайг Ганбаяр гэдгээ таны алдар нэр хэн бэ? Өнчөө өнчөө өнчөө. Өнчөө. Ямар сонин нэртэй юм бэ? Явъя хүүхэд. За Өнчөнгөө суу. Сайн байна уу? Оо сайн байна уу? Үгүй энэ хоёр чи ямар канонттой юм чи адилхан юм бэ? Намайг Алтангэрэл гэдэг. Алтангэрэл. За за за. За ингээд явъя хүүхэд. Би тэр хөгшний том хүү байгаа юм л даа. За. Тэгээд энэ хоёр миний хүү охин хоёр. Би тэгээд ээжигээ одоо та нас өндөр боллоо нэг тайвны хөгшинтэй бол гэж хэлдэг байсан. Ашгүй таныг аваад иржээ. Тэгч тэгч. Ааваа одоо орой болчихжээ би өвөөг хүргэж очоод ирье. Тийм ээ. Яах юм бэ ээж? Дөнгөж намайг ороод ирэхээр дөрөөд гарна гэж юу гэдэг юм? Энэ хүн хоолтой хийж юм уу? За хоол иш биш үү идэж уусан хүүхэ болно. За ер нь ингэе. Одоо настай хүн орж ирсэн байна. Би таныг хүндлээд ганц юм задлаа. Тэр аавынхаа архийг аваад ир. За уудахгүй юм даа би ч одоо. Зүгээрээ зүгээр зүгээр зүгээр. За Санаа зоволтгүй. Одоо ер нь явъя. За. За ингээд За ёслол болоо. Баярлалаа хүүхээ одоо. Үгүй та нэг авчихаа. Ёсолдоо хүүхээ. Зүгээр. Аава. Тэгээд юу? Аав аав та. За танилцсны төлөө. За. Өөрөө далимдуулж уух гээд энэ хүүхэд. За яах вэ ээж? За одоо болно. Одоо болно. Болно хой хэрэггүй. Одоо ингэж зогсоо. Одоо За чи дугаа бай чи. Яагаад ч хүн бацхан уугүй юу энийг. Дөнгөж амьдрал эхэлж байж маяглаараа чи зүгээр. Үгүй. За Монголын ёс гурав дахиад нэг. Оо дөрөв гэж байхгүй тэгээд бушуу явъя хүүхээ. За. За мөрдөө одоо болоо. За явъя. За орой чи аава одоо явъя. Одоо явъя. Хүй. Та манай хүү ирж явах шиг байна. Та түр сууж. Өө ийшээ суу суу та. Үгүй эдээ минь энэ төөе үгүй энэ юу хийж байгаа юм бэ? Яана. Өвөө бүр яарад ирсэн арай удаа. Үгүй та маргааш хүрээд ирээ. Ягаав хөө. Аав их ууртай. Яах байсан юм бэ? За яадгийн эн чинь эр хүмүүс хэл амаа холдгийн баг байтай хойшоо болж чи. За миний хөө ижигээ өвөөдөө өгөөч ээ гэж гуйя хөө. Үгүй яана. За ёстой уучлаарай сууя гой. Та хоцорч манай ээж бойфрендтэй болсон. Үгүй юу гэж байгаа юм бэ аяа чи чи тэр чи ярьсан хэлсэн зүйл байдаг үстэй аяа. Чи хориодсон бараа болжээ. За одоо эмэгтэй хүний сонголт юм байлгүй те одоо хөгшөөн би чамд нэг үг хэлье хөө. Та хөгшнөө бас нэг хайрлаж яваарай да. Хаврын цэцэг шиг амьтан юм байгаа юм шүү. Кадр борооны солонго шиг агуйн гүндэх сувд шиг ямар чамин хүн шүү дээ. За яа чи дал хүрчээ сонголтон дээрээ алдлаа даа чи. Яана та маргааш хүрээд ирээрээ. За одоо явъя. Юу хөө юу юу. Одоо орой А ер нь ингэе. Одоо настай хүнийг жоохон юм ууцсан байхад нь яаж харанхуй шөнө явуулах юм? Та манай тоноод яв. Би таныг өглөө эрт өөрөө хүргэж өгье тэгэх үү? Хонох уу? Тий. Эмээгийнхээ өрөөнд тусныг ор зогсохгүй юу? За би ч бараг үүрээр өөрөө явчихна доо бараг. За. За тэгвэл энэ гөгшний өрөө одоо тэнд үү? Тий, тэнд. За чиний өрөө аль вэ? Оо, миний өрөө тэр гардаг хаалганы хажууд тэнд. За яг гардгийн хажууд юм уу? Тий, яг гардаг хаалганы хажууд. Ер нь тэр гардгийн хажууд байдаг юм уу? Тий, ер нь тэндээ байдгийн. Охины өрөө аль вэ? Оо, охины өрөө тэр хойно. А энд үү? За. За тэгвэл амаръя амаръя юу? Явъя. За нэг аяга тагш юм уулгачихгүй маяглаад бай чи тэгвэл. За маяглаад байгаарай чи. За, гурвуулаа унтаж амаръя. За аав үлдэж машинаас те. Бүтлээ. Яна хайр аав чинь яаж яг гардаг хаалганы хажууд аав чинь өрөө байд. Би чамд хайр би Аваа гараад ирээ. Яна. Наашаа боёо. Наашаа. Энд байсан юм уу? Би яг ийшээ ирсэн. Чи ч одоо хий юм хараад яваа биш үсттэй. Үгүй яг ийшээ үнсэлцээд зогсож байсан байхгүй аав. Үгүй юу гэж тэр мөнх гэрэл ээжийн найз хөвгүүнтэй үнсэлцээд байж ах юм бэ? Унтаач яаж чи одоо. Үгүй яг л байсан даа. Би чамд хайртай шүү дээ. Би яаж аав. Ой! Аав! Аав одоо гараад ирээ. За ах чи харсан шүү. Энд байсан юм уу? Би яг наа чи. Нөгөө хүү чи яг наа чи зогссон. Мөнх гэрэл ингэ зогссон ингэ хөдөлж ингэ байсан. Ингэ үнсэлцээд зогссон. Оо. Чи юу болж байна? Унтаач хүүхдүүдээ. Ээж та наашаа та. Үгүй аав би яг харсан юм аа. Энэ нэг юм чи одоо нэг хүн итгэхийн аргагүй юм яриад ах юм. Нөгөө таны найз өвгөнтэй чи мөнх гэрэл тэнд үнсэлцээд байж байна. Энд хүрээд ирсэн тэврэлдсэн байна гэдэг ах юу болоод байгаа юм? Зүүдлээ хий юм хардаг болоогүй хүүхэд. Үгүй эмээ би яг харсан. Би чи унтаагаараа байж тээ. Унтуулаач чи яг хүүхдээ. Ээж та ямар нэг юм нуугаад байна үгүй юу? Би одоо үр хүүхдээсээ юу нуух юм бэ? Хүүхдүүд нь унт. Мэдээлэл худалдаж авна шүү дээ ээж. Худалдах гэж юм байхгүй. Унтаач ээ хүүхдүүдээ. Маа. Та тэр мөнх гэрэл битгий хэлээрэй мэдэв үү? За. Ингээд мөнгө харуулад ам алдуулчих шүү. Бэ хүмүүнээ аргаан бараад ингэж байна. Чи одоо орж ирсэн залуучуудын зодож нүдээд хөөш туугаад бахар чинь. Одоо мөнх гэрэл би тэр орж ирсэн нөгөө залуугийн нэг нуух гэж оролдоод аавын чинь хувцсыг өмсөөд баригдаж фаагдalж байхгүй юу? А мөнх гэрлийн найз залуу юм уу? Тийм. Тэр аа би хэлээ үсттэй. За даанч тийм байхаа. Талийгаач аав эмээн дээл шиг харагдаад байсан юм аа. Үгүй энэ аавын чинь хувцсыг өмссөн чинь адилхан харагдаад. За та битгий хямраад вэ ээж. Чимээгүй байгаарай ээж. Аав би энэ мөнх гэрлийг хэдэн үг хэлье. Тэг. Ах нь байна тийм биз дээ. Тий. Хүн ахтай дээл захтай ах нь сургаж дүү нь сонсдог гэж хэлмэд үү? За. Ба мөнх гэрэл наашаа гараад ирчих. Одоо ах нь хүнтэй суугаагүй байх чи юу вэ? Мөнх гэрлээ. Би чамд ерөөсөө юм хэлдэггүй мэдэв. Дээл ахтай дүү нь захтай. Дүүн сургаж ахан сонсно. Биш юу лээ? Ахан дээлтэй дүү нь дээлгүй лүү? Чи ч одоо юу яриад байгаа юм бэ хөөш? Юу мартчихлаа аав аа. Иш чааваас та. За Мөнхгэрэл гуай. Энэ гэрт яваад байгаа өвгөн чинь танай найз залуу юм биш үү? Хэлсэн юм уу? Наадах шиг хэлүүлцээ. Чимээгүй байгаарай чи. За ёо. Яа Бацар. Гуай яасан муухай халуун өрөөнд ор цасаа хаячихсан юм бэ? Яг тэр паарны дэргэд ор цасаа хаячихсан байгаа байхгүй юу? Юу хүү зүгээр сэрүүхнэр нь энэ муу охины өрөөнд орж унтээ зүгээр. <laughs> Гуай энэ муу охиныг харах нэ муу охин маань бодогдоод байх юм а. Гадаадад магистр хамгаалаад явсан юм штэ. Пэ яасан адилхан аль өмсөө. Ямар адилхан юм бэ? Ерөөсөө ингэ. Би ер нь харъя. Энэ муу охиноор хүргүүлчихье гэж бодож байна. Манай гэр холдоо энэ бараг үүрээр ирэндээ айгүй болоод. А болохгүй бол хоноод явна үз. Боёо гээд нэг хүү байгаа. Тэр муу хүүгээр би хүргүүлье. За явъя. Газар төхий хүүгээ. Хайраа, эмээ бүгдийг хэлчихсэн байна. Юуг? Чамайг миний найз залуу гээд аав мэдчихэж. За Ганбаа миний хөө ухаантай шүү. Аядуу байгаарай. Ааваа. Талийгаач аавын минь дээлийг өмссөн чи одоо юу вэ? За талийгаачгаа л зодож гин гэсэн үг шүү. Ба дуугүй бай чи. Ийшээ зогс. Энэ одоо яадаг гэнэ вэ? Энэ сэрүүхэн охины өрөөнд унтнаа ч гэж ах шиг аа. Энэ Боёо гээд нөхөр хүүгээр хүргүүлээ ч гэх шиг. Ямар залтай нөхөр вэ? Маргааш чиний асуудлыг шийднэ. Мөнхгэрэл чи өрөөндөө орж унт. Алтангэрэл чи ч гэсэн унт. Ээж та орж амар. Аавтай ч адилхан харагдаад байх юм. Аавыгаа зодохоор тэнэг хүн биш охоо. За дуугүй бай чи. Маргааш өглөө чиний асуудлыг шийднэ. Баярлалаа. Өө чи хааж гээд байгаа юм бэ? Харьдаг юм уу? Хоноод яваач. А за. Би чи тийшээ хайчих гээд байгаа юм бэ? Энд ор цасцсан шүү дээ хаа. Найз охиныхоо өрөөнд ороод унтахгүй юу чи? Баярлалаа. Өглөө жоо унтчих гээд байдгийг сэрээчээрэй. За. Өглөө автобусны мөнгө байхгүй таксины мөнгө өгчөөрэй. За өглөө сэргээд нэг өндөг шорчоорой. Айлд хүргэн орлоо. Эцэхгүй хосон учрахгүй хоёо гэж байдаг юм. Хүүтэй бол охинтой гэж бод. Охинтой бол хүүтэй гэж бодоо гэж. Ганц охин минь намайг дахиад нэг сайхан хүүтэй болголоо доо. Хүүхдүүд минь аз жаргалтай сайн сайхан амьдрах болтугай..